Гадаад харилцааны сайд Энх Тайван бүгд найрамдах Солонгос улсын гадаад хэргийн сайд Канг Ёнг Хватай өнөөдөр цахим уулзалт хийлээ. Энэ үеэр талууд цар тахлын өнөөгийн хүнд нөхцөл байдалд ойр дотн хамтран ажиллаж, нийгмийн эдийн засгийн хүндрэл бэрхшээлийг даван туулах чиглэлд харилцан дэмжлэг үзүүлж, нэгт хамтран ажиллахаар ярилцжээ. Сайд Энх Тайван цар тахлын үед бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа Монгол иргэдэд бүх талын боломжтой дэмжлэг туслалцаа үзүүлэхийг Солонгосын талаас хүслээ. Бүгд найрамдах Солонгос улсын гадаад хэргийн сайд энэ чиглэлд дэмжлэг үзүүлж ажиллаж байгаагаа нотлоод цаашид ч бүгд найрамдах Солонгос улсад ажиллаж амьдарч байгаа Монгол иргэдэд анхаарал хандуулахыг илэрхийлж байна. Мөн цар тахлын улмаас хоёр улсын агаарын замын зорчих хөдөлгөөнийг түр зогсоосонтой холбогдуулан нутаг буцах хүсэлтэй иргэдийг татан авах тусгай үүргийн нислэг үйлдэхэд үргэлжлүүлэн хамтран ажиллахаа талууд нотолсон байна. Байгууллагын гүйцэтгэх удирдлага